За, энэ нутаг бол Хэнтий аймгийн Бэндэр сумын нутаг. 1206 онд Энх Монгол улсыг тунхагласан газар нутаг гэдгийг Монголын болон гадаадын дотоодын бүх эрдэмтэд нэгэн дуугүй хүлээн зөвшөөрч байгаа газар нутаг байгаамаа. Төслийн дүрслэл нь Грекийг бэлгэдсэн нь их хааныхаа захиасыг энэ цагийн үрсүүд нь тосон авч ирээдүй хойч үедэн өвлүүлэхийг зорьсон билээ. Энх заяа. Монгол домчин ухаанд суурилсан 120 ортой эрүүлжүүлэн эдгэрүүлэх төв. Олон улсын болон улсын чанартай уралдаан тэмцээн зохион байгуулах, хүчин чадал бүхий спорт цогцолбор бялдаржуулах төв. Эдийн заяа. Дэвшилтэт технологид түшиглэсэн аж үйлдвэрлэлийн цогцолбор. Монголын болон дэлхийн брэнд бүтээгдэхүүний худалдаа үйлчилгээний төв. Хүмүүн заяа. Үндэсний түүх соёлоон түлхүү судалж, дэлхийн боловсролыг дэргэдээсээ суралцсан юриатай 320 хүүхдийн ахлах сургууль дотуур байртай. Нүүдлийн соёл, Монголын нууц товчоо судлал, Монгол судлал болон судлаачдад зориулсан сургалт судалгаа инновацийн төв. Ханийн заяа. Галын болон голомтын ёс уламжлалыг сэргээн таниулах гэр бүл боловсролын төв. Гэрлэх ёслолын ордон. Үрийн заяа. Ирээдүйн хойч үеийнхэн эрхэмсэг оршихуйд нь зориулсан хүслийн зүйт хос хэлтний цэцэрлэг. Андын заяа. Дэлхийд Монгол өв соёлоо таниулах аялал жуулчлалын бааз. Монгол туурхтнуудын өв соёлоо түгээн дэлгэрүүлэх туурхтан худалдааны гудамж. Эзэн заяа. Амгалан заяа. Таван тусгаараа манаж, таван тухаа оршоосон хөрс дэлхийн хүйг хамгаалагч хөх толбот монголчууд минь мөнхөд мандан бадрах болтугай. Мөнх заяа. 12-оос 13 дугаар зууны үеийн монголчуудын ахуй өв соёл уламжлалыг харуулсан өв соёлын музей. Их Монгол улсын отгуудын гэрийн онцлогийг харуулсан гэр өргөөнүүд. Монголчуудын бичгийн эх өвийн нэг зангилаа бичгээр Монгол улс Мандан бадарна хэмээн бичиж гэрэлт хөшөө босгожээ. Цогцолбор нь 25 га газарт хэрэгжих бөгөөд нийт талбайн 40%-д хааны зарлигтай таван төрлийн мод болон олон төрлийн жимсний мод бут бүхий цэцэрлэгт хүрээлэн ногоон байгууламжтай. 120 айлын орон сууц хаус хотхонтой 5 км авто зам болон явган дугуйн замтай. Хотхоны барилга байгууламжууд нь эрчим хүчний зардал тэг рүү чиглэсэн саарал ус хог хаягдлыг дахин боловсруулж ашигладаг орчин үеийн ухаалаг ногоон хот байна. Бэндэр сум нь олон улсын цанын баазтай тул өвлийн аялал жуулчлал хөгжүүлэх бүрэн боломжтой. Сумаас 80 км-ийн зайд Дадал суманд олон улсын нисэх онгоцны буудал баригдаж байна. Он он дамжин урссан ариун тунгалаг онон хурхын бэлчиртэй. Одоогоороо шувууны нийслэл хэмээн алдаршсан хурмастын диваажинтай. Байгалийн үзэсгэлэн төгс булаг шанд аршаан устай. Түүхийн дурсгалт олон газруудаар тойрон хүрээлэгдсэн эрчим энергийн төв болсон онцгой бүс нутаг билээ. Эзэн хаанаа эрхэмлэн дээдэлдэг их дэлхийн хүмүүн бүр оршихуйд чамыг таньсан оюун ухаант иргэн бүр хөг хэмдэмээрэн нэгдэн хамтдаа их үйлсийг бүтээцгээе. Бие, хэл, сэтгэл хөг хэм дэмээрээ нэгдэж хөрстөд хааныхаа зарлигийг хурайлан хурайлан уухайлан тосъё.